Олон улсын худалдааны төв, супермаркетын соёл, захын үнэ уриатай бүтээн байгуулалтын ажлыг өрнүүлж эхэллээ. Бүтэц зохион байгуулалтанд өөрчлөлт оруулан шинэлэг үйлчилгээ, тав тухтай тохилог орчинд найрсаг хамт олон шинэ ажлын байруудыг бий болгож байна. Үүнд барилгын материалын бөөний төв, хүнсний бөөний төв, кофе шоп, ресторан, олон үндэстний хоол, орчин үеийн стандартад нийцсэн мах ногооны зойр, нийлүүлэлт худалдаа, офис үйлчилгээний талбай зэргийг шинээр бий болгоно. Мөн Шинэдархан олон улсын худалдааны төв нь хүнсний аюулгүй байдал, эрүүл ахуйг нэн тэргүүнд тавьж орчин үеийн хэрэглэгчийн хэрэгцээ шаардлагыг хангасан хөргүүр, бусад хэрэгслийг суурилуулан төрөлжсөн супермаркетын түвшинд хүргэхээр ажиллаж байна. Үүний тулд өргөтгөлийн барилгын ажлаа эхлүүлсэн бөгөөд шинээр 500 ажлын байрыг Дархан хотдоо бий болгоно. Супермаркетын стандарт соёлыг төлөвшүүлэн захын үнээр бараа бүтээгдэхүүнүүдийг худалдан авах боломжийг дарханчууддаа бүрдүүлж өгнө. Супермаркетын соёл, захын үнээр уриатай Шинэдархан олон улсын худалдааны төвийн хамт олон хамтрагч байгууллага, иргэд, бизнес эрхлэгчдийг урьж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 9986 63 66 99 5 57 68 дугаараас лавлана уу.